Se no. Konşiyorta Batman. Ya alkan mı? Diye otsam akko. Diye otsa için. Bu otta koy. Ben gene de bacar ama dadramın. Beni YouTube YouTube uzay. Zor soracağım. Энд хэдлээ чи нэг нь хэмбэлээ. Чи тоогоос уянгааг сонсоогүй чи. Чи байж та. Маа найз ирч байна. Дотор нь тавиал 400 мянга. Ардын тавиал 200 мянга. Нүүрэн дээр нь тавиал 500 мянга штэ. Нойлор хойло. Тэгэл та. А ер нь бол хаач тавьж болно уу болно бол. За за тавьчи. Хүүх Монгол ядан ягш. Учрал ер нь бол дараа төрөлтөө хүн болж төрнө. Яагаад гэж байна? Энэ насанда нохоо шиг амьдэрсэн. Яач чи? Ха? Энэ диско. Диско газраа дэв. Ханга диско. Энэ садагсах. Өөртөө химнэ? Үгүй тэр чин паранк байсан юм. Аа мэдхгүй байх, буцалгүй залбир хийсэн. It makes me want to dribble dribble, you know. Дүүт болмоор байгаа байхгүй юу? Дугаартай юу хуцаад байгаа. За би та бүхэн төмсний салаад яаж хийдэг талаар зааж өгье. За эхлээд төмсний салаадаа арилгадаг байгаа. Бити үсэг. Гэцийн үсгэл аж хүн аалаа шүү. За за бэлгээ дуусгах юу? Ямар яаруу юм бэ? Яаж байгаа бичи? Зүгээр би чаа зүгээр л амар зодмоор байгаа хөхгүй ёо. Ямар эвгүй залуу вэ? Гаг байгаа. Царайны сайхнаар цай сүлэхгүй гэж. Англиар ч энэ I don't drink tea because of my beauty гэж байна. Баач хаансан бовтой. Чи ч одоо гаж донт юм аа шин. Монгол ирчээд угаасаа бов фултан самны донттой юм шин. За за тайвшир та хоёр Монголд байна аа. Пицца. Я. За бат бат. Ямар шиж. Ой мо гурван тагч. Босс. Яасан нэ? Өчи суучих. Та хоёр намайг сонс. Энэ бүхсний нүхий чи надад бурхан ба унх гэж заяасан юм. Та нар л өөр юмд ашиглт юм байгааз. Йоо, ямар хэрүүлч юм бэ? Хөөе. Би унгын хэрүүлч ясны ярцгаа биш таагаш. Ирж итгэнээр стач. Аа тийм тийм. Дотор нь тавил 400 мянга, ардын тавил 200 мянга. Хямд бара. Үу яриад байгаа юм бэ? Тэнгэр надад хэлсэн. Йоо, ханшин тийм байгаа гэж. Хашин угаасаа тийм байдий. Чиний дөрөвчний нэгэн зузаанаас шалтгаалсан шүү дээ. Өнөөдөр олч хүлээд оруулах гэж явж байгаа юм байна. Найд цохон бараг байхгүй. Юу солироод аав юм бэ? Бүлмийн өөй. Бурхны шашинд бол бузар. Тэгсэн чи харин намаага харин бузар гэж шааж байна. Ая энэ хука өрөөнө сашо. Хая. Үе пста. Ажласаа гарнаа гүйл. Яасан? Шээс баасан дээрээ дулдаг юм байна. Чи ямар амар юм бэ? Хай намайг Шима гэдэг. Сайн орхино. Аа би маркетинг менежер гэдэг байгаа. Одоо 22 настай. Начиг кул хүмүүст чинь одоо тэгэл Монголд бол найзал болгоч хэцүү шүү дээ. Тийм учраас яг энэ залууг айгүй кул гэж сонсоод тэгээд арай гэсэн шээс юм аа. Би ч нэг юм хэлчихв. Чи миний мэдэх биш учцсан. Чи шалд өөр өхөн болчихсан юу? Ахаа. Автод өөрөөс нь арил болохгүй зэрэг зайлуулж байгаа гэж байна. За амар. Йоо одоо надраа шахачих. Хил мэлж байгаа харваарэ. Уу анта арал одоо тий зэрэг. Йоо хэвчээ чи зэрүүл алд нэг ч алгаа. За наад хүүхдч өстө талбатцсан байна да. Одоо хид хид ном уншуулахгүй бол талбаасаа явчихгүй дээ. Вэ тийм үү? Хотод. Ямгрэ хар шаарнууд вэ? Хүн дайрж алах нь өшт. А жаахан. Оо, яц та чич.
Навшоо хинбэ? Мобист орж ирээ. Тэгээд би ингээ багш нар маань ярилцдаг гэсэн та. За багийнхын багш мэрэгчлээ яагаад сонгосон бэ гэдээ асуугаад. За би бол багийнхаа багш нэгэд амьддаг гэсэн ингээ энэ тухайга тайлбарлаад. Хүүе манайхаа багш нь гэлс яриа хөтөлтөхө. Тэгвэл хэдүүдээ өнөөдөр чиг юм болох нь хажуугаар багш нь сандарч ялж байгаа та шуугаад. За багшаага нэг ойлгоод бүгд дорд орно чимээг үчиш. Аа, ёстой сайн залуу шүү. Хатаг хатаг. За үзэгчтэй. Хэсэг хугацааны сурталчилгааны дараа иргэн уулзцай. Тараас тах гэсэнхэ. Юу гэнэ? Тараас тах гэсэнхэ. Өмнө тараасчийн дотор олон янз шүү дээ. Өнгөтэй, үнэртэй, аа бас товруутай. Өнгөтэй, үнэртэй, товруутай шинхэн трас худалдан гарлаа. Оо аа. Найдвартайгаа сэхэн гараад ирэх юм билүү? Хүний сэтгэлээс ч хүүтэн усундаа байна. Юу гэж байгаа юм хэлгүй байж хэл дөрхөөр ямар муухай үгээр ордохоогүй. Хайрын сэтгэлээс ч халуун хүн шүүр байна. Тиймээс хүний сүүшиг цагаан сэтгэлийг битгий түлээд гараа пиццанууд минь. Энэ бас амбицтай залуу. За. Тиймээ. Эдтереза халуунд наршуур та. Сайхан бичлэг авсан байна. Тийм болохоор. Шэр юм байна уу та? Хожоо. Хүй, аяо. Чи холдоо чи яа урд алхаад аа. Шатас өгдөө чаг чаг. Үгүй тэр чин паранк байсан юм. За, Playtime дээр ирээд нэг гайг охин тоочлоо. Хараа. Хараа. Юу, хөтлөө тавьчихсан. Бэ. Ой. Юу маяг бэ. Аа, эргчин. Ой, пицца. Насно. Яац юм бэ? Имир хүмүүсийг зүгээр шууд буудаад унгаачих юмсан. За, за, тавьшир та хоёр Монголд байна аа. Яа хэвлэхний баяр. Усна. Усна. Ус. Хаяа уумар бол ууж байгаарэ. Залуу хүн бэж юу н уух лалрын шүү. Тэрний хонд машин айцсан дээр шүү биз таа. Их ятарсан эмхтэй байгаамаа. Нөхөр маань өглөө ажилдаа явхдаа амар их мөнгө үлдээчихэд явдаг. Тэрийн үрч дуусгах гэж үнэхээр их зүдэрчээ. Өглөө босоод Хонконг зоо шидчихэд фитнестэй яваад байсан яваад тэнд байгаа бүх эрэгтэйчүүд над руу харахаар бүр амар их ядарчина. Өтөр гэрээс гарахтаа айхуу олон хувцснаас аль нэгийг сонгож өмсөх гэж амар их ядардаг. Ингчихээр баг ухцсан минь дээр юм болов уу гэж бодогдох юм. Ингэж байгаа ухчих. Яа, ингэж амьдрэх бол гоёо. Үгүй. Би амьдралтай. Боё! Боё! Виза карт чи пин код хэт юм бэ? Эт хоошрох код ир гэр дүүс боё! Боё, уцаавач боё! Боё, карт чи пин код хэт юм бэ? Хан банк 502082878 арим цэцэг. 15 ширэг байхад болох уу? Юу тэрвээ ойлгохдохгүй шүү дээ чи. Тодорхой хэлэлтэд найзаа. Үгүй. За тэр чи яг. Ашлаа тахаар уу. Бистэнэ. Зүгээр аа. Бистэнэ. Оо за. Ардын багшийн өөдөөс цор цор хийн гинэх чи. Ой, ямар хөөм үү? Гүлэгвэ. Чи нөхөн цанаа. Үгүй шүү дээ. Үгүй юм аа. Хэ? Үгүй гэсэн. Та чи юу болоо? Энэ ч монголчууд ахгүй юу да манайхаа. Монголын мэдээ танд 2026 оны 6 сарын 7-ны мэгмар гаргийн 2 цагийн мэдээлэл шууд хөтөлбөрөөр хүргэлээ. Бидэнтэй хамт байсан баярлалаа. За зүгээр тий. Цааш та анхаарч гоё тий.
Я сарууд атх нь үйнд батэр хэлсэн. Я заха. Голынхаа гоонд. Гоонд гол. Аяа тоглолтоо сэтгэлд ямар байна? Гоё юм. Энд би ирэхгүй. Маш олон жил болсон байна. Миний одоо ойлцоогоор би хамгийн сүүлд энэ зүгт та энэ гол дээр ирэхдээ би хитээсэн тий 16 гол байсан да. Одоо би 39-с 38-наас та. Тэгэхээр би маш удаан олон жил энэ гол дээр ирэх байсан байна. Аа өгч чинь. Түр аюугаа.